Эрхэм мөндөд нөхдөө, элгэн садан эх оронч монголчуудаа та бүхэндээ сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар шинийн баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Өнгөрсөн жил монголчууд бидэнд сургамж, сорилт ихтэй байсан ч гэсэн монгол хүний сарвал ухаан, эв нэгдэл, тэсвэр хатуужлыг улам баттгаж өгсөн, нотолсон ийм сайхан жил боллоо. Айлчлан ирж байгаа морин жилдээ монголчууд бид аз хямртай, зориг шийдэмгий, бүтээн байгуулалт, хөгжил дэвшлийн төлөө нэгэн зүгт сэтгэл нэгтээ урагшлах болтугай. Миний хувьд ардчилсан намыг эв эийг бэхжүүлж, бүтэн нэгдмэл байдлыг хадгалж, нэр хүндийг өндөрт өргөж хүлээлгэн өглөө. Цаашдаа шин даргадаа эв нэгдлээ улам баттган бэхжүүлж, ялалт амжилтыг авчирсан он жилүүд үргэлжлэх болтугай хэмээн өрөөж байна. Морин жилийн хямар нь хурд, эрч хүч, ялалтыг бэлэгддэг юм билээ. Айл өрх бүрт аз хямар бадарч, улс гүрэн маань хөгжин дэвжиж, хүн бүрийн хөдөлмөр өгөөжөө өгсөн ариун сайхан жил байх болтугай хэмээн хүчрэн өрөөж байна. Буурлуудаа хүндэтгсэн, багчуудад бэлэг өрөөлөн хайрлсан, баяр жаргал умбсан, эрүүл энх, эв нэгдэл бат, энх тунх, элбэг сайхан шинлээрээ. Мөнх тэнгэрийн хүчин дор, их суу залын ивэл дор, Монгол түмний хямар өөдөө байж, төр төвшин түмэн олон амгалан байх болтугай. Сар шиндээ сайхан шинлээрээ.